Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчийн ивэл дор явагдаж буй хууль таних хүч уралдааны оролцогч нийслэлийн авто замын газар, нийслэлийн ерөнхий төлөвлөгөөний газрын нэгдсэн 13 дугаар баг танилцуулж байна. Нийслэлийн нутгийн захиргаа нутгийн өөрөө удирдах байгууллагын гаргасан захирамжлалын баримт бичигт дүн шинжилгээ хийж, зөрчилтэй шийдвэрийг илрүүлэх, хүчингүй болгох, хууль зүйн үндэслэлийг зөв гаргаж, мэдээллийн цахим санд байрлуулах гэсэн дараалалаар 2014 оны 4-р сарын 14-ний өдрөөс эхлэн 7 хоног тутмын төлөвлөгөө гарган ажиллаж байна. Уралдааны 1-р үе шат. Нийслэлийн ерөнхий төлөвлөгөөний газрын даргын 1992-оос 2013 онуудад гарсан тушаал, барилга байгууламжтай холбоотой гарсан нийслэлийн засаг даргын 2004-өөс 2012 оны захирамжид кодификац хийсэн. Нийслэлийн авто замын газрын даргын 2005-аас 2013 оны хооронд гаргасан 1087 захирамжлалын баримт бичигт он тус бүрээр бичиг хэргийн стандартын зөрчил, хууль эрх зүйн үндэслэлийн алдаа, найруулга болон зөв бичгийн дүрмийн алдааг илрүүлэх хяналт шалгалт хийж, эдгээрээс 32 баримт бичигт кодификац хийлээ. Уралдааны 2 дугаар үе шат. Нийслэлийн авто замын газар, ерөнхий төлөвлөгөөний газрын хамтарсан 13 дугаар багаас байгууллага тус бүрийнхэн албан ёсны вебсайтад 2013-2014 онд гаргасан газрын даргын А тушаалыг бүрэнхээр Б тушаалын тэргүүг жагсаалтаар оруулахаар ажиллаж байна. Хууль таних хөтөч уралдааны оролцогч 13 дугаар багийн 10 гишүүн 7 хоног бүр нэгдсэн уулзалт зохион байгуулж, хийсэн ажлын талаарх мэдээлэлээ солилцсон, дараагийн 7 хоногийн ажлын төлөвлөгөөг гаргаж, багаар хамтран ажиллалаа. Захирамжлалын баримт бичгийн стандарт мөрдөгч журмыг хэвлэмэл хуудасаар танилцуулж, байгууллагын өгт үйлчилгээний дэлгэцээр видео хичээл явуулж байна. Уралдааны 3 дугаар үе шат. Өөрийн байгууллагаас гаргасан захирамжлалын баримт бичиг нийтээр дагаж мөрдөхөөр гаргасан шийдвэрт дүн шинжилгээ хийж, зөрчилтэй шийдвэрийг илрүүлэх, илэрсэн зөрчлийг хэрхэн засч, холбогдох тогтоомжид нийцүүлэн хүчингүй болгосон эсэх талаар нэгдсэн тайлан гаргаж, нийслэлийн засаг даргын тамгын газарт хүргүүлнэ. Тайлан гаргахдаа багийн ажлыг нэгдсэн байдлаар дүгнэж, мөн хоёр байгууллагын ажлыг тус тусад нь тайлагнан гаргаж байна. Хууль таних хөтөч уралдааны 13 дугаар баг, нийслэлийн засаг даргын хэрэгжүүлэгч агентлаг, ерөнхий төлөвлөгөөний газар, авто замын газар.